За, ингээд гаруудаа Одгийс family ингээд манайхаан алхахад бэлэн болсоо. За, алхаж эхэлж явах шиг байна. Welcome to Odgi's Family Adventures, vlogs, travel and lifestyle. Сайн байцгаана уу? Одгийс family мэндчилж байна. Тэгээд өнөөдөр Сидней хотын 2024 онд ингээд Монгол наадам ийнхүү эхэллээ. <laughs> За, манай гэр бүлийн хувьд одоо Сидней наадмыг одоо хэд дэх жилдээ үзэж байна? Одоо яг 9 дахь жилээ үзэж байна. 9 дахь жилдээ Сидней хотынхаа наадмыг үзэж байна. Тэгээд энэ жил миний ажиллаг Гаруда агентлаг ингээд бүрэн бүрэлдэхүүнээр асраа зассан байгаа. Манай Гаруда тэнд байна. Асармаар ингээд. Тий. За, одоо энэ чинээс юу байгаа вэ? Жижиг дунд бизнес эрхлэгч нар Монголоос ирсэн байгаа. Тэгээд одоо өглөөний 9 цаг болж байхад нээлт эхлэх гээд бүх асрууд баригдсан, бэлэн бэлтгэлээ эхэлсэн. Айгүй гоё нар хур тэгшэрсэн сайхан өдөр эхэлж байна. За, цөмөр одоо энэгээр яваад асруудаа харцгаая, тий. За, энэ манай Австралийн шагайн харвааныхаа ингээд буцаалт холбооны салбараа гэж. Энд чи үйл ажиллагаа 3 дугаар тойргийн тоглолтууд нь явагдаад эхэлсэн. Өө, идээ амсч хоёлоо. За, тэгээ. Гоё юм. 3 дугаар. Ийшээ. За, энэ хойгуур энэ чи бас нэг асар засагдаж байна. Энэ хойгуур хараа манайхан. Ингээ гоё. Шагайн харвааных чинь 8 асар байгаа юм билээ. За, ингээ шагайн холбооных ингээ. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан сайхан гоё гар бариадахыг байна. Шагайн холбооных маань энэ чинь 3 дугаар тойргийн тоглолт явагдаж байна уу те? За, амжилт хүсье. Аа, ийшээ. За, тэгээд. Худалдаа үйлчилгээний Оо, энэ нүл шалбаг. Олон хоног бороо орсон. Одоо аваа гайгүй болж ах шүү ээ. Одоо энэ fix одоо энэ MNG гэсэн fix гэсэн Steel Fix компани асар байна. За, ийшээ Монда гэдэг компани асар байна. Ийшээ асрууд нь сайхан байж байна. Сайн байцгаана уу? Сайхан наадж байна уу? Юу ариг шүү, сайхан наадж байна уу? Монда компани асар байна. Сайн байцгаана уу? За, ийшээгээ ингээд бас манаас танд сайн уу? Сайхан наадж байна уу? Тийшээ хойно хүүхдүүд тоглолтын юмнууд байгаа юм байна. Тийшээ хүүхдүүд тоглолтын юм. За, ийшээ хүмүүс үг мүг юмнууд байх шиг байна. Асуу. Тийшээ DJ залуу байна. За, DJ нэр таньдаг залуучууд зөндөө байна. За, энэ Монгол улсын бүх манай найз байна. Энэ жил сайхан зодолдож байгаа байсан тий. Юугаа өгцөн өгшөө? Нэрээ өгцөн. Өгтгүүлсэн байна. За, окей. За, ийшээ бас нэг компани асуух шиг байна. Энэ яг аль компани сайн мэдэхгүй байна. Сайхан асуу. Төв асуу байна. Өө, сайн уу? Сайхан наадж байна уу гişүү. Сайхан наадж байна. Гоё болж байна уу те? Гоё болж. За, энэ чи төв асар байгаа юм байна. За, хүмүүс энэ чи ирээд бас юмнуудаа set up хийцээж явсан. Сайн уу ахандаа юу байна? За, тийшээ худалдаанууд байх шиг байна. Тийшээ худалдаанууд байна. Тийшээ. Ийшээ худалдаа болчлоо. Ийшээ бас шаар маар бас дасч идэх юм байна. Сайн байна уу? Сайн уу. За, лантуу дохионыхон. Монгол дахь лантуу дохионыхон байгаа юм байна. Салбар нь чинь ингээд. Ингээд гоё гоё худалдаатай байгаа юм байна. Тэ. Аа, тий. Зүгээр зүгээр. Зүгээр тойроод тэр хаалаа. За, баярлалаа. Аа, за, өнөөдөр энийг зүүгээд түрээслэж болох. Аа, чи түрээс юм байж. Зүгээр түрээс. Худалдаж авч зураг авах болно. Аа. Тэгээд. Өдөржин түрээслүүлдэг тий. Хэдэн цаг байгаа л цагийн Өдөржин түрээс. Аймар үнэ болох байхаа. За, тэгээ би За, тэгээд одоо шууд зүүчихье. Оо, за манай хүн шууд Ангийн үйл ажиллагаанд нэмэлт оролцож байгаа баярлалаа. Зүгээр. За, энэ зүгээр юм хийж явж байгаа л ингээд шууд. За, толинд хараад үзээрэй тий. Манай чи явж бас гоё гоё л авчлаа шүү. Гоё л түрээсэлчлээ өнөөдөр гээд. Гоё л түрээслээ тий. Энэ нөгөө Лантун дохионы Австрали дахь салбараас юм өнөөдөр Монгол дээл болон чимэглэл түрээсэлж байгаа юм байна. Тэгээд толгооны гоё л түрээсэлчлээ. Амар амар тий. Байнга хэрэглэхгүй юм чинь тэгээд. Тий. За, явъя цаашаа. Манай толинд бас энэ чи гоё юу тоглож байгаа юм байна. Дартс шидүүлж байгаа юм шүү дээ. тий. Монголд байгаа юм шиг л байна шүү дээ. Түрүү жил Монгол очив. Бас энэ чи гоё тоглоомнууд юм хийсэн авч байна. За, манай Монгол шоп арай бэлэн болоогүй байх шиг. Уужка завгүй. Гялзуулаарай юм гялзуулаарай гялзуулаарай хоцсон шүү. Камер болж байгаа. За энэ чи манай судлаач юм байна. За. Бизнес өргөжүүлэхдээ завгүй шүү. Харин тий. За, энүүгээр ерөнхийдөө сайхан хоол манай Номодсынхан байх шиг байна тий. Хуушуур муушуур янз янз юм байх шиг байна тий. За, тийч шорлог юм даадах юм шиг байна. Манай Номоц ресторант ирсэн байгаа. Тийм байна. Номодсынхан ирсэн байгаа. Тий. Эдний хоолч гоё шүү тий. Тий. Нилээд ажилтай байцгаана. Номоц. Сайн уу? Сайн уу? За, энүүгээр бас шорлог хоолны газрууд нь. Энүүгээр бас хоолны газар байгаа юм байна шүү. За, ингээд хуушуурнууд ингээд босоод ирсэн. Бихи food гэж байна. Бихи food гэх юм. Ингээ байж. Оо, энэ чинь хуушуур гараад эхэлсэн биз дээ. Хуушуур гараад эхэлсэн. Сайн байцгаана уу? Сайхан нааж байна. Хуушуур гарцсан уу? Гарч ийн үү те? За, хуушуур муушуур гараад эхэлчихжээ. Ийшээ ингээд бас энэ наадмын хуушуур гэдэг. Наадмын хуушуур байна. Хууш хоол нь гараад эхэлчихэж байгаа. Ийшээ сайн уу? Ийшээ бас юм борцог морцог ийшээ салат гэл энэ юунд эхэлчихжээ манайхаан. За, ийшээ. Аа. За, ийшээ бас худалдаа манай гар урлах юм шиг тий. Монголын сайхан наадаарай гэсэн. А энэ чи дээлнүүд байгаа юм бай. Сайн байна уу та? Сайн уу. Сайхан наадаарай. Баярын мэнд. Оо, энэ чи Unitel бас ирсэн байгаа юм байна. Манай би бас ажилладаг байсан. За, энэ чи бас хуушуур байгаа юм шиг байна тий. Өрөм аа. Хууш. Аа, өрөм аас. Оо, сайн уу? Тийш өрөм аас аар бол манай дандаа цагаан эдэн их юм байна. Энэ чи аймар гоё. Үннүүд нь ийм байгаа юм байна шүү манайхаа. Аарц зайрмаг байгаа юм байна тий. Аарцтай зайрмаг гэж шүү дээ тий. Аарцтай зайрмаг боорцог байна янз. Идэ идэ ёо, за баярлалаа. Ийм гоё бас заах би надаа нэг авчирээ. Энд чи манай Откогийн айраг байна. Айраг штэ. За, энэс айраг байна. Энэс айраг байна тий. Сайн уу? Энэ сайн уу энэ? Сайн байцгаана уу гэж. За, өнөөдөр бас дэлгэр сайхан наадам болж байна. Австралийн Сидней хотод энэ анх удаагаа бас ийм сайхан монголчуудынхаа наадмыг үзэж байна. Үндэсний одоо энэ сайхан зан заншаа дээдэлж одоо залуучууд маань бүгдээрээ ямар ч гоё дээл хунараа өмсөж ирдгийг. Бөхчүүд маань их сайхан өнгөтэй байна. За, тэгээ манай мөрөөдлийн театр Австрали хотод хүрэлцэн ирж тод хувцас эмэгтэй жүжигээ маш сайхан амжилттай тоглолоо. Тэгээд бидний энэ удаагийн одоо албан одоо айлчлалт одоо манай засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, жижиг дунд үйлдвэрийн газар, за мөн Гаруда агентлаг бас бид нар бас хамтарч энэ сайхан экспог зохион байгуулж байна. Made in Mongolia 2024 гэж одоо энэ Австралийн сайхан үзэсгэлэнийг бас зохион байгууллаа. Энд одоо ямар ч сайхан одоо Монголын маань алдар цуутай юм сайхан бүтээгдэхүүнүүд одоо үйлдвэрлэгч нар маань бас дэлгэж тавив. Маш олон улсууд одоо бас энэ сайхан үзэсгэлэн үзэж сонирхлоо. Тэгээд Гаруда агентлаг маань одоо олон олон монголчуудаа бас энэ сайхан Австрали оронд одоо зуучилж олон монголчуудыг авчрах болтугай. Та бүхэнд баярлалаа. За, ингээд Гаруда Odgis Family ингээд манайхаан алхахад бэлэн болсоо. За, алхаж эхэлж явах шиг байна. Уухайл гэдэг. Ингээ алхацаач та.. Зохион байгуулахад хувь нэмэр оруулсан ивээн тэтгэсэн хамтарч ажилласан байгууллагуудаа алдаршуулан дуудах нь зүй ёсны хэрэг. Мөн наадмын зохион байгуулагч TP Entertainment хүчирхэг community-г хамтдаа бүтээцгээе хүрээнд доор өнөөдрийн манай наадам фестивал 2024 маань ийнхүү ёслол өнөөдөр эхэлж байна. Манай одоо тэр Гаруда агентлаг тэр шар майхан харагдаж байна. Монголын маань олон урлаачид үндэсний одоо Made in Mongolia 2024 үзэсгэлэн бас зарлаж байгаа. Тэгээд үндэснийхээ үйлдвэрлэлийг та бүхэн маань дэмжээрэй. Түмэн хамтран дуулагч Хөвсгөл аймгийн Хадгал сумын уугуул соёлын тэргүүний ажилтан Лхагва цогтын сөрөлт. Нэг сайн байцгаана уу? Сайхан өвөлжиж байна уу? Манай Монголд 100 болж байна. Тэгээд харийн газар хүний нутагт сайхан аж амьдралыг бүтээж байгаа монголчууд та бүхэндээ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн минь ирж байгаа он жилүүдэд та бүхний гэрийг гэрэлтүүлдэг үр хүүхэд хань ижлүүдтэй нь эрүүл саруул сайхан байх болтугай. Би бол Хөвсгөлийн хүн. Хөвсгөлөөс хүн байна уу? За. Байгаа байгаа. Тэгээд миний өсөж төрсөн нутаг газрын цэнгэр нутаг Хөвсгөл талаа ээж минь мөнгө сарьдаг хоригдол уулс минь байгаа зүгээсээ үргэлж та бүхнийг муу муухай зүйлээс хайрлан хамгаалж байх болтугай гээд ээжийн цэнгэр нутаг хэмээх дуугаа зориулъя. Гүнэн цэнгэр нуурынхаа усанд чулуу долоолгон наадаж Үйгүл амин зэрэглээд нь хуурдаж тал тойргилон гүйсэн энэ хотойд наадах сумынхаа наадам түрүүлчихээд дааг ногтлон зөөлсөн дээдийнхээ энгэрийг залгайж хэнэггүй дон дурайсан би хөдөө талын хөх цацаг би Хөвсгөл далайн цэнхэр. Мэлмэрээ нуурын дэрэгдэнэ миний хилээ чи суугаадаа ээжийн нутгаа санаад байна. Эр хүн байж би чинь уйлах ээжийн нутгаа санаад байна. Эр хүн байж би чинь уйлах. Яг энэтэйгээ бид сайхан дээдлээ төсөөс хамт байх уу. Тий. Хүүгээ тооч, хүүгээ тийм зүг хол. Түкэ ахандаа байрандаа байж. Түкэ байрандаа байж. Хүүгээ Сайхан наадаарай.